Саяны төрөнд энэ хүү нэлээд өвдлийн үндсэн гээд нэлээд чухал арга хэмжээнд манай байгууллагыг өрж оролцсонд баярлалаа. Миний хувьд бол энэ Олон санхүүгийн корпорацийн хөгжлийн төлөөлөлтөд байдлыг хөтөлбөрийн зохицуулагч хийдэг. Улаан салбар сүүлийн 12 жил мэдээллийг ил тод болох түүнийг яаж үр дүндээ ашиглах чиглэлээр ажиллаж байгаа. Сая бол Уулуурхан 7 өдрийн 3 том чуулган болж байгаа Шангрилад. Тэгээ яг 3 өдөр яг хуралдахтаа бол яг энэ мэдээлэл байхгүй байгаа улмаас яаж тэр орон нутгийн нэгэд компани хоёр хоорондоо их зөрчилдөж байгаа талаар бас нэлээд ярьж илээ. Тэгэхээр яг энэ дээр яг нөгөө яг зөв газраа ирсэн байна. Тэгэхээр та бүхний ажилд яг хийж байгаа ажил маань цаашдаа нийтийн мэдээллийн тухай хуулийн дагуу явж байгаа энэ мэдээллийг ил тод болох үйл ажиллагаа маань хүн төвтэй, хүнийг бодож ингэ зөв зохион байгуулалтаа хийгээсээ, үр дүндээ хийгээсээ гэдэг үднээс би нэг туршлага хуваалцах хэдэн слайдыг бол бэлдсэн байгаа. За, яг манай хөтөлбөр бол яг түрүүн хэлсэнчлээ байгалийн нөөцийн холбогдлолтой өвдлийг яаж ашиглах вэ гэдэг илүү чиглэлдэг. Энэ хүрээндээ бол 18 оноос хойш хэрэгжиж байгаа. Байгалийн нөөцийн нэг талдаа бол бид нэр байгалийн нөөцтэй холбоотой өвдлийг цуглуулдаг төрийн байгууллагуудын мэдээлэлээ яаж үр дүндээ тод болох вэ гэдэг дээр зөвлөгөөлж өгч байгаа. Хоёрт нь бол мэдээлэл ашиглаж байгаа тэр иргэд иргэний нэгэн байгууллагуудыг бол сургаад ингэ явьж байгаа. За, тэгээд анх бол энэ EITI гэдэг байгууллагын хүрээнд бол Уулуурхан салбарт бол 15-6 жилийн өмнө бол мэдээлэл бол ил тод болж байсан. Зөвхөн энэ сайтаас одоо мэдээлэл иргэд олж авдаг ч байсан юм уу те. Эргээд ингээ харсан чинь Уулуурхан мэдээлэл ихээр маш өргөн хувьтай болчихжээ. Энэ бол ганцхан яамны мэдээлэл биш болчихсон байгаа. Тухайн одоо Уулуурхан одоо манай Монгол орны эдийн засгт одоо ямар хувь нэмэр үзүүлдэг вэ? Үйл ажиллагаа явуулъя гэдэг ингээд хөдөө орон нутгад очихоор нийгэм байгаль орчинтой холбоотой үзүүлэлтүүд маш их эрэлттэй байна. Тэгээд эндээс ингээд та бүгд харах юм бол ганцхан татвар яаж эдийн засгт хувь нэмэртэй ингээдээсээ илүү тухайн нөгөө орон нутгийн иргэд маань бол яг энэ хайгуулын лиценз авлагалттай холбоотой мэдээлэл яг хинэн эндээс илүү олборлтгийн за энэ компани эдтэн хийн за дээрээс нь байгаль орчны усан хайрхийн ашиглалтын ер нь энэ цөлжилт юу болж байгаа юм гой бүсэд те а тэгээ хог хаягдлын менежментээ яг яадгийн гээд ингээд ажлын байрыг бий болгож байгаа юм уу гэд ингээд хүний нөгөө мэдэх эрхийн хүрээнд тавьдаг асуултууд маш өргөн хүрээнд орж ирж байна. Тэгэхээр нөгөө Уулуурхан салбар гэдэг маань өөрөө маш их одоо өргөн сэтгэл агуулдаг учраас маш олон төрлийн байгууллагын вебсайт руу хандах хэрэг гарчихад байгаа юм. Тэгээ эндээс ингээд харах юм бол энэ EIT гэдэг байгууллагын вебсайтаас гадна тухайн иргэн хүн бол сангийн яамны вебсайт руу, за байгаль орчны яамны нөгөө байгаль орчны нөлөөллийн байдлын үнэлгээний вебсайт руу тий. За, тэгээд энэ орон нутгийн өвчлөлийн сан ч юм уу ингээд ашигналын кадастрын газрын засгийн газрын кадастрын мэдээлэл ингээд бараг 10 гаруй төрлийн вебсайтыг ингээд орж үзчихэж тэр хүн бол нэг ойлголт авах гээд байгаа байхгүй юу. А гэтэл яг нөгөө яг энэ яг бидний хийж байгаа энэ мэдээлэл ил тод яагаад болгоод байгаа юм бэ гэхээр эхний ээлжинд бол хамгийн түрүүнд маш олон талын ажил бүтэлттэй болдог. Тэрийг бол түрүүний манай ихтгэлдэр бол гарлаа. Гэхдээ яг уур тодорхой салбар дээр аваад үзэх юм бол мэдээж авилгын эрсдлийг бууруулна гэж бодож байгаа. Яагаад гэхээр мэдээлэл нийтэд ингээд ил тод болгочоор энэ шударга өрсөлдөх орчин боломжийг бий болгож байгаа. Тухайн компаниуд бол өөрийнхөө одоо тэр салбараа илүү судлах, энд бол хувийн өвшил илүү энэ мэдээллийг ашиглаж бас хамгийн нийлүүлэлтэд нэмэгдүүлэх ч юм уу ингээд бусад бизнесийн байгууллагуудад бас боломж олгож өгдөг учраас авилгалаа бууруулна. За, дээрээс нь иргэдийн хяналтыг бий болгоно. За, нөгөө олж байгаа орлогоо зөв захиргаан зарцуулахад нь мэдээж хяналт авах ингээд асар олон одоо гадаадын өрөнгө оруулалтаа татах ч юм уу ингээд яриад байгаа юм бол мэдээж маш их. Гэхдээ эцсийн бүлэгт энэ хиний төлөө яг бас хийж байгаа юм бэ гэхээр бас хүний төлөө. Бид нар яг энэ олон байгаа мэдээлэл одоо хөдөө амьдарч байгаа энгийн яг жирийн иргэдэд хэр хүртээмжтэй байна вэ гэж ингэж асуух хэрэг болчиход байгаа юм. Тэгэхээр ингээд яг энэ Уулуурхан салбар дээр гэх юм бол яг энэ би одоо шил хөдөө орон нутгад амьдардаг байлаа гэхэд төрийн энэ та бүхний гаргаж байгаа энэ олон мэдээлэл, статистик мэдээлэл, за дээрээс нь PDF олон файлууд гардаг тий. Энэ яг тэр хүнд яаж хүрч байгаа юм бэ гэдэг юм том асуулт гарчиход байна. Тэгэхээр бид нар нөгөө манай байгууллагын төвшөнд бол мэдээлэл нь харьцаж байгаа байгууллагуудад 19 онд бас мэдээ судалгаа хийжлээсэн л да. Энэ 5 гол бэрхшил юу вэ гэхээр энэ бол ганцхан Монгол улс биш, энэ манай хөтөлбөр хэрэгждэг Гана, Перу, Колумб гэдэг ингээд 4 улс тийсэн байгаа. Тэгээ гол бэрхшил юу вэ гэхээр ил тод болгож байгаа энэ мэдээлэл чинь хэд хэрэгтэй юм бэ гэдэг эрэлтээ судлахгүйгээр
хүлээ авахчийнхаа эрэлтэнд нийцгүйгээр ингээд түр байгаа мэдээлэл ил тод болох гэж маш их цаг хугацаа ингээд зарцуулсны улмаас эргээд нөгөө хүчин чармайлт нь эрэлт дээр очихороо үн цэнэгүй болчиход байдаг. Тэгэхээр ер нь яг бидний энэ одоо цуглуулж байгаа мэдээлэл хинд яаж хэрэгцээтэй байх уу гэдгийг эхлээд тодорхойлох нь их чухал байгаа гэдэг хэлий. Хоёрт нь болохоор өгдөл бас хуучирсан байна. Баталгаатай гэдэг нь бас ингээд ятгах болохгүй. Ашиглахтууд бас илбэртэй байгаа даамаа. За одоо бол яг мэдээж 606 нийлттэй мэдээлэл бол нийлттэй өгдлийн жагсаалтаар өгдлийн форматаар гарах юм шиг байна. А гэхдээ тэрнээс бусад бас хэрэгцээтэй мэдээлэлүүд бас байгаа. Тэгээ тэр мэдээлэл одоо бас ингээд хууч төрийн вебсайтад хуучин HTML юм уу эсвэл одоо анализ хийгээд ашиглахад аюу хүндрэлтэй хэлбэртэй байгаа даа учраас энэ нөгөө мэдээллийн үнц нь бол өсөхгүй байгаамаа. За тэгээ хүртэмж нь муу гэж байгаа. За энэ хүртэмж муугаас гадна өгдлийг ашиглаж байгаа тэр ашиглагчны чадвархаас их муу байгаа. Түрүүн дата шинжээчдийн талаар дурдчихин. Ганцхан дата шинжээчдээс гадна энийг бас иргэний нийгмийн байгууллага сэтгүүлч нар ашиглах боломжтой. Ялангуяа бас их сургуулийн оюутнууд юм уу, академи ба одоо хүмүүс, судалгааны бодлогын хүрээлэнгүүд, яг тэр тухайн боловсролын салбарт эсвэл одоо эрүүл мэндийн салбарт юу болоод байгааг энэ төрийн өгдөлтөд аваад ашиглая гэхээр тэр бүх хүмүүсийн одоо чадвархаас их муугаа өгдөлтөд ажиллах. Тэр энэ чадвархаа сайжруулах юм асуудал бас байгаа. За хамгийн сүүлд нь бол нөгөө орон нутгийн иргэдэд энэ нэг тод болгосон ч гэсэн энэ мэдээллийг хүрэхээр мэдээлэлд итгэх итгэлийн бас асуудал яригдаад байна. Тэгээ ялангуяа энэ төрийн янз бүрийн мэдээллүүд өөр өөр тоогоор энэ тэнд гардаг ч юм уу, мэдээлэл хоорондоо зөрөх байдал гэдэг ингээд явахаар энэ ер нь яг үнэн тоо юу гэдэг дээр эргэлзээ үүсэх гэдэг ингээд явж байгаа. Тэгэхээр цаашдаа эдгээр энийг сайжруулахын төлөө яг явах ёстой байлээ. За тэгээд мэдээж open data гэхээр мэдээж машин дуншигт бодс гэдэг та бүгд мэдж байгаа л да. Гол үнэн зүйл бол дахин ашиглах юм боломжтой байх хэрэгтэй. Аль болох задрагатайгаараа дахин ашиглахгүй бас болох гэдэг нь л гэдэг юм. За тэгээд эндээс бол түрүүн яг бүх нээлттэй өгнөөр бол нэгтгэлүүд гарсан. Яагаад гэдэг асуулт. Яагаад би энийг нээлттэй өгдөл болох гэдэг юм. Ер нь бол ихэнх бай төрийн байгууллагын удирдлагууд бол манай мэдээлэл нээлттэй л байгаа шүү дээ. Вебсайтаас ороод аваач ил гэдэг. А яг нөгөө олон сканертсан файлуудыг ашиглах үнэндээ боломжгүй байдаг гэдгийг л удирдлагын түвшинд ойлгочвол төрийн одоо өөрийн цуглуулж байгаа дата сангаасаа шууд одоо ил тод болох энэ процессыг сайжруулах хэрэгтэй юм шиг байна. Энэ дээр бас нэлийн дата архитектурын асуудал ярих юм болов уу гэж байна. За тэгээд ISG-ийн хувьд бол нөгөө бас олон улсын төрчлөг хуваалцаж чи гэсэн болохоор ганц хоёр слайд оруулсан. Нөгөө ухаалаг хотын одоо төслийн хүрээнд манай байгууллагас зөвлөгөө өгөө явж удаг. Хамгийн хинд юу гэдэг вэ гэхээр diagnostic review буюу яг нөгөө яг одоо датагаа буцаагаад өгдлийн сангаа үнэлээд ингээд хэлдэг. За тэрний дараагаар яг ямар мэдээлэл нь тухайн байгууллагын хамгийн эрэлттэй байж болох юм бэ гэдгийг тодорхойлсны дараагаар open data roadmap буюу яаж нэг нийлдэл ил тод болох юм бэ гэсэн замын зургаа ихдээ тодорхойлдог. А шууд л энэ жагсаалт гарч чаар ингээд тэр ингээд төр ингээд шууд ил тод болгоход бол хүндрэлтэй. Тэгэхээр аль хилтэс ямар нь хариуцаж энийг ямар хэлбэртээр яаж цуглуулах юм бэ гэдэг roadmap-а ихс гаргахын зүйтэй. Тэгээд мэдээж энийгээ дараа нөгөө мэдлэг хуваалцах чадвар хүчтэй сургалтуудаа хийн, дата ашиглагч нартаа зориулаад за энийг ингэж ашиглаараа чим сургалтууд хийн. Хамгийн сүүлд нь болохоор тэр өгдлөө нийтлчээд янз бүрийн тэр өгдлийг ашиглах, янз бүр уралдаан, тэмцээ, хакатон, одоо янз бүрийн өгдлийг ашиглах журналист сэтгүүлч нартаа ингэж янз бүрийн арга хэмжээ ингэ зохион байгуулад ингэ явж байгаа. За тэгээ мэдээж бизнесийн хэрэгцээ нь бол мэдээж маш их. Хэрвээ төр ингээд өгдлөө нээлттэй тавьчих юм бол таны өмнөөс хувийн өвчлүүд бол IT-ийн олон компаниуд байгаа. Янз бүрийн платформ хөгжүүлээд нийгэмд болж байгаа хүндрэлтэй асуудлыг шийдэх маш олон гарц бий. Нэг бол бид бол ганцхан тээвэр төвчрлийн асуудал байна. Дээрээс нь энэ олон л асуудал шүү дээ. Монголд тэгэхээр тэрийг шийдэх одоо ганц боломж нь бол бид нэг хүний нөөцийн хувийн өвчлөний дага чадхыг ашиглах юм чухал асуудал байгаа. Анхийн тулд төр өөрөө өгдлөө аль болох нээлттэйгээр задрагатайгаар ил тод болгох чухал байгаа. За түрүүн нэлээд жишээ надад ярьсан. Тэгвэл би энэ жишээнүүдийг алгасчээ. Монголын жишээг илүү яриж бодчихъя. За мэдээж энэ та бүгд харах юм бол би слайдаа өгчүн. Тэр энэ сугуудаас хамаарат энэ англи жишээлбэл төрийн банк шийдвэр гаргах төвшөнд яаж энэ өгдлийг ашиглаж байгаа гэсэн гоё гоё жишээнүүд бол байдаг. Өглөө бас л одоо тэр шийдвэр гаргахчвал энэ апп хасаагаад тодорхой нийгэм болж байгаа асуудлыг маш энгийн ойлгомжтойгоор ингээд хардаг ийм апп байх жишээний одоо манай хурд суур төв дээр хийгдэж байгаа гэж ойлгож байгаа. За тэгээд CTM апп одоо ингээд тээвэртэй холбоотой
энгийн хэрэглэгчнүүд зориулсан апп-ууд хөгжүүлж болж байна. Боловсролын вебсайтууд байна тий, open data-га нийтлцдэг. Тэгхийн бол яг ямар одоо тэр багш гэдэг ингээд амар шинж багш илүү ярих баха. За, эрүүл мэндийн чиглэлийн одоо маш олон нээлттэй бүгдэл болсноор эрүүл мэндийн олон одоо хүний амиг аварсан сайн жишээнүүд байна. Тэ ингээд хийгээд авах юм бол бид нар ингээд нийгэмд жаахан ч гэсэн үр дүн авчрах бүрэн боломж байгаа гэдгийг ингээд харуулах гэдэг юм л да. За, Лондон мэдээж ингээд олон хотуудад юм нээлттэй үүтэй том порталууд байдаг. Тэгээд энэ рүү ороод төрийн үүтлийг ингээд айгүй сайхан ялгаад авчдаг. Манайд бол статистикийн хорооны одоо порталаас өөрөөр том ингээд нээлттэй үүтлийн самбал их байдаггүй. А гээд статистикийн хорооны мэдээлэл мань бол дандаа статистик байдаг. А гэтэл хүн нэг амьдрал баян юм чинь гэдгээр маш их нарийн мэдээллийг бас хайж идэг. Тэр мэдээлэл дандаа төрийн байгууллагын сайтд бол байж байгаа гэдэг хэлээ. За, энэ бол хог хаягдлын менежмент дээр холбоотойгоор хогоо хэзээ очиж авах юм бэ, ангилж авах юм бэ гэдэг апп хийгээд ингээд иргэдэн тухайн өдөр цагтаа ингээд гаргаад өгчдөг чинь тий. За, Монгол улсын хувьд болохоор бид нар бас өвөгдлийг ашиглах гэж нэлээд олон сүүлийн 19 оноос хойш янз бүрийн арга хэмжээ бол зохион байгуулсан. Уулуурхан салбарт ус ба уулуурхан хакатон хийсэн байгаа. А уулуурхай өвдлөөр урьдлахгүй байлд ковид үедээс цахим акта байсан. Тэгээд эндээс юу одоо бид нэр одоо дүгнсэн бэ гэхээр төрийн өвдөл юм уу эсвэл одоо нээлттэй өвдөл байвал энийг ашиглаад маш их шинэлэг санаа гаргах юм залуу болсон хүмүүс бол биднад маш их байгаа юм билэ. Залуучууд, түүлчүүд, иргэний нийгмийн байгууллага, тэр нөгөө сэтгэвчлэн зөвлөх гэж хэлээд байгаа subject matter expert, төрийн data steward гэдгээр бас хэлчих шиг болсон. Тэгээд энэ хүмүүс болохоор яг тухайн тоог яаж ойлгох юм бэ гэдгийг хажууд нь суугаад нийлээд ярилцвал маш их олон бүтээл санаа гардаг бол бидний олон хакатонуудаас бол сурамжлж авсан байгаа. За, нөгөө талаараа одоо кадастрын мэдээллийг ашиглаад бид нар өөртөө кадастрын хилцээсээ GIS-ийн хэлбэрээр орон зайн зураглалыг ингээд авч агаад яг малчин иргэдэд яг хаана лиценз хэзээ олгогдсон, олборлт юм уу, хайгуулах юм уу гэдгийг ингээд ойлгомжтой болох юм дүрстлийн програмуудыг ашиглаж агаад ингийн болгож янз бүрийн мэдээллийн юм брошюруд бол хийж явж байгаа. Тэгээд одоо эцсийн бүлэгт бол энэ бас жишээ нь бол нөгөө худгаа хамтын оролцоотойгоор хэмждэг. Тэгэхээр энэ дата гэдэг бол ганцхан бас төр байхгүй жишээ бас энэ юм байгаа юм. Энийг бас нөгөө хувийн өвшил бас цуглуулж яддаг. Бид иргэдэд бас дата байдаг. Тэгэхээр иргэдийн нөгөө төрд байхгүй датаг хувийн өвшил нөхөх, иргэд нөхөх юм бас боломж байгаа. Энийг бол технологийн энэ хүмүүс маань бас шийдэх гаргалгаа бас боддог байх гэж бодож байна. Хамгийн гол нь гол одоо асуудал маань юу их вэ гэхээр энэ бол миний эцсийн слайд байгаа. Юу ч хэлэх гэдэг юм хэрэг бид нар нээлттэй өгдөл гэдгийг мэднэ. Үн цэнийг бол ингээд ер нь бол мэдээд байгаа юм. Гэхдээ яг бодит бидний үр дүн гаргахт нь ашиглаж сурах хэрэгтэй байгаа. Тэгхийн тулд энэ олон өгдлүүдээс иргэмлэх оо арга зүй бид нар санал болгож байгаа. Яг уулуурхайн салбарт бид нар одоо яг энэ өнгөрсөн дараагийн 7 өдөрт юу хийх гэж байна вэ гэхээр энэ төрлийн уулуурхайтай холбоотой мэдээлэл агуулдаг 10 төрлийн байгууллагыг одоо эрэлтийг нь үнэлж байгаа. Одоо нөгөө мэдээлэл ашиглагч нараас нь за та яг энэ статистикийн хорооны вебсайтын аль нь илүү танд хэрэгцээтэй байна, байгаль орчны аль нь илүү хэрэгцээтэй нэг эрэлтийг нь үнэлээд хамгийн хэрэгцээтэй, дунд эрэлттэй, бага эрэлттэй гэж ангилаад а нөгөө талдаа болохоор энэ одоо өвдлүүд нь хэр их нээлттэй байгаа юм. А нээлттэй болгоогүй байл гэхэд нээлттэй болгоход хэр их техникийн болон нөгөө open data стандартаараа техникийн болон хүний өвчин зүйлийн одоо барьер байгаа юм бэ гэдгийг тодорхойлж ингэж бас гурав хувааж байгаа. Тэр энэ бол эндээсээ бид нар хамгийн нэг тэргуунд ил тод болохыг энэ шуурхаа хийгээд нийгэмдээ үнцэн бүтээл гэж юм зорж авч байгаа. А яг тэр өнөөдөр бол асуудал бол нийгэмд бол маш их байгаа. Хамгийн гол нь тэр хүний асуудлыг шийдвэрлэх хэдийн өгдөл үн цэнэ бүтээдэг. Тэрийг төр өөр системтэйгээр хэрэглэтэд болгодог. Ийм одоо бид нэр туршлага сайжруулах хэрэгтэй байгаа гэдгийг ингээд хэлээд их хэмжээнд амжилт хандуулсанд баярлалаа.